Голморны усны нөөцийн 70% нь Алтай ханга хинтийн нурах хөвсгөлийн улсын өндөрлөг хэсэг буюу нутаг дэвсгэрийн 30% нь бүрэлддэг. Хангаан бүс нутагт гадрахын болон газар дорох усны нөөц ихэнх хэсэг агуулдаг бөгөөд усны нөөцийн нөхөн сэлбэгдэх чадвар нь өндөр байдаг юм. Тиймээс баруун аймагуудад усны нөөц илбэг хэдий ч уул уурхайн компаниуд бол аж ахуй нэгжүүд усны нөөцийг хэтрүүлэн хэрэглэж байгаа нь цэвэр усны хомсдлыг үсгэж байгаа юм а. Хүний үйл ажиллагаанаас болж маш их бохирдж байна. За жишээлбэл одоо Баян-Улгийн аймаг гэхэд бол бүлэг дээр бол хогийн цэг одоо байгуулсан байх жишээт Баян-Улгийн аймгийн Дэлвэн сум за Баян-Улгийн аймаг бол аймгийн хэмжээнд ховд гол ирэг дээр бол уурын зуух бол яг одоо гол ирэг дээр байж байгаа жишээт шатхан төгөлсөн зөөж байгаа жишээт түгээмэл тархстай ашигтмалтмын ордууд байж байгаа жишээт за тэгээд бүр цаашлах юм бол энэ аж ахуйн нэгжүүд одоо тухайлбал орон нутгад энэ маш их үйлдвэрлэл бүтээн байгуулалтууд бий болж байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр энд бол нөгөө ширний үйлдвэр, махны үйлдвэр бол сүүлийн жилүүд жил гэж энэ жил бол маш их олон тоогоор бол бий болж байна. Энэ утгаараа бол усыг маш их бохирдуулж байна. Харин говийн бүсдэх газар дорох усны ордууд усны нөхөн сэлбэгдэх чадвар муутай. Хэрэв усны нөөцийг урт удаан хугацаанд тасралтгүй шавхаж ашиглавал за усны төвшин буурах, шавхагдах эрсдэлтэй байгаа юм а. Ийм эрсдэл нь цаашид бүс нутгийн хэмжээнд хуурай шил бий болгох, цөлжих аюулыг дагуулдаг гэдгийг мэрэгчлэнүүд хэлж байна. Говийн газрын дорох ус маань нөхөн сэлбэгдэл багтаа шүү дээ. Ер нь яаж хэлэх юм бол туслаар тэжигддэг л гэсэн. Тэгэхээр бол одоо хамгийн эцсийн одоо цэгийг харахад бол одоо нөгөө энэ гадаргын ус говь руу татдах тийм ээ. Энэ төслүүд их хэрэгж штэ орхон говь төсөл, хэрлэн говь төсөл гэл тэр бол баг эцсийн шийдэлтэй. Тиймээс 2012 онд батлагдсан ч дорвитой хэрэгжиж эхлээгүй байсан усны нөөц ашиглахын тухай хууль эх оноос эхлэх хэрэгжихээр болсон байна. Ингэснээр цэвэр усыг бохирдуулж усны нөөцийг хэтрүүлэх хэрэглэж байгаа эрхэн аж ахуй нэгжүүд зөрчлийн тухай хуулиас гадна тус хуулиар хариуцлага хүлээж эхлэх юм а.